My god. Би өдөржингөө vlog хийж явж байсан байхгүй юу? Тэгсэн чинь камерныхаа settings-ийг буруу тавьсан байснаа мэдээгүй. Тэгээд миний vlog ууд бүгдээрээ ийм хоёр дахь удаашралтай бичигдсэн. Дээрээс нь дуу нь бичигдээгүй байна. Яа! Яаж амьдрах вэ? За шинэ үү, би одоо гадагшаа биенийтэй уулзах гэж байна. Тэгээд өнөөдөр болохоор би жоохон юм өвөрмөц мейкап хийсэн байгаа. Тэр нь маань энийг харж байна та нар тэгш. Би юм нэг жоохон цэнхрээр нүдээ будсан. Тэгээ миний өнөөдрийн outfit болохоор энэ ийм одоо энэ хаанахыг чи энэний нэрийг санахгүй байна. Тэгээд миний цүнх болохоор Yeye гээд брэндийнх. Ингэж өмсөөд гэж өмсөөд тэгээд миний өмд болохоор байдлаа. Гутал ямар гутал өмсөхөө одоохондоо сайн мэдэхгүй л байна. Тэгээ миний бас ийм хөөрхөн байгаа зү. Миний өнөөдрийн хувцаслалт ер нь бол надаа их таалагдж байна. Сонирхолтой хувцаслалт хийлээ. Тэгээд хэдүүлээ хамтдаа гарцгаая. Камера аваад тэгээ гадаа хүйтэн байгаа болохоор би өөртөө өмсөж явахгүй бол яг хөлдөж өгөх юм шиг байна. Аймар дулаахан байж байснаа гэнэт өчигдрөөс хойш аймар хүйтэрсэн, би тэгээ гайхаад л юм. 맛있겠다. 맞죠? 저도 필요하더라고요. 좋아하는 카페 가서 커피 사오고 재미도 있지만 많은 거 산책하고. 그냥 그래도 영화니까 하지 말자. 네, За, би одоо нүүр амаа цэвэрлээ. Тусанд ороод унтах гэж байна. Сайн уу, бид хоёр кафед орж ирээд тэгээд гадаанаа ингээд суудаг кафед орж ирсэн. Тэгээд саяжингаа бараг 10 минут тэнэг тэнэг юм яриад гоё байж байсан чинь харин миний камер дахиад хоёр дахин удаан биччихээ. Энэ одоо яах гээд уур өрөөд байна. Сая ч гэсэн ямар тэнэг юм бэ? Яах гээд байгаа ер нь. Тэгээ хоёр дахин удаан бичиж байгаа юм бол тэр мэргээ ингээд харуулахгүй юугаа хийгээд тэгээ хүн бичлэгээ дуусгаад тэгээ үзсэний дараа хоёр дахин удаан байгаад аймар тэнэг яа уур өрөөд байна. Миний бас зургийг бол бас дэлгүүр зайран байдал зүгээр л хөлбөгөө сууж байгаа. Зураг ер нь авахулмаар байна уу өнөөдөр? Нэг авахулмаар байгаадаа ер харч гоё хувцас биш болох. Бид гурав хоол идэх гээд ороод ирсэн байна. Тэгээ юм Япон иднэ өнөөдөр. Сайн уу, би энэ тэгээд өнөөдөр болохоор би Чамшил руу яваад pop-up store-д очих ёстой. Pop-up store биш ээ. Ивентэд очиж зураг авахуулчаад тэгээд цаашаага гоо сайхны эмнэлэг ороод тэгээд нүүрэн дээр Rejuran гээд үйлчилгээ авах байгаа. Тэгээд хэдүүлээ хамтдаа явцгаая. Тэгээд би Бенитэй болохоор 12 гэж уулзъя гэсэн. Одоо яг гарахгүй бол би хоцорлоо. Одоо төрсөр орж ирлээ. Тийм тэгш. Одоо тэгээд 76 давхар руу гарах гэж байна. Даралт ихсч билээ. Даралтны муус. 안녕하세요. 레니예요. Тэгээ өчигдөр над руу өнөөдөр 7 цагаас Wake-ны audition. Бид хоёр нь одоо нойлд нь ороод нүрээ янзалчаад тэгээд Бени хичээлдээ би эмнэлэг явна. Ой, миний хүзүүнээс бор ихтэй. Флашнаас болоод өсвий тогтол өмссөн би нэгээс аймар мунхаж шиг. Чи тэгээ яахаар болов? Дистэл батастай. За, чамд одоо будах ер нь 3 минут биш тийшээ алхах. Аа. Би одоо хичээлдээ очивол би хичээлдээсээ 30 минут хоцорч очих байхгүй юу? 30 минут хоцрооч болохгүй хичээлдээ явах уу? Гэтэ гэртээ 30 минут хоцрох юм бол ерөөсөө. Хай. Instagram-ыг ингээд тавьчих. Тэгээрэй. Миний Instagram-ыг дагаарай манайхаа. Одоо ярилцлагандаа орох гэж байна. Тэгээд ярилцлагандаа ороод үйлчилгээг авах байгаа. Тэгээд би өнөөдөр болохоор Rejuran гэдэг үйлчилгээ авахар болсон. Тэгээд энэ үйлчилгээ болохоор арьсыг ер нь бүх талаас нь дэмжиж өгдөг. Арьс барзаах, тэгээд бас батга гараад байгаа хүмүүст ер нь хамгийн зүгээр үйлчилгээ шиг юм шиг байлээ. Гоё хөнгөн пүүз шүү дээ. Тийм үү? Авуу. Одоо Бени бид хоёр Ханнам явж дахиж нэг pop up очино. Өнөөдрийн дасгал Диваажин биш. Диваажингийн шатаар алхаж байна. Алхаад өгье л доо. Юухан биш юм. Ээжээ. За, зүгээрээ зүгээр гоё юм. Би нэг гоё юм гэж боддог шин. Үу. Гарч ирлээ гэж. Ядраад кола авч уух гээд. Ой, энэ буруу юм руу гарч. Кола 어디 юм. Энээс нь авч барьж авах одоо. Хоёр дахь газар. Йоо, уруул муруулны өнгө байхгүй болчихсон биш. Би ёо, бид гурав хоол идэх гээд хүлээж ин тэгээд жоохон оочертой. Тэгээ өлсөж байна. Тэгээд уг нь мөрөө гаргадаг цамц өмссөн байсан чинь daarаад ингээ мөрөө далд хийчихлээ. Ночлаа. За, өнөөдөр бол 4 сарын 26-ны Дашням үс засуулах буюу авахулваас аз жаргал ирнэ гэж өрнийн зурхайд Нэр ингэ юм уу? Удлаа. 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 Үгүй, та турцсан биш үү ингэсэн чинь фүү мах биш. Яс цохигдож штэ наа. Юу зохио. Sorry. Лазанья ирлээ. Би лазанья аймар дуртай. За, ингээд гол гарлаа. Ямар вэ? Энэ болохоор sweet potato fries. Аа. Аймар гоё. Аа. Ой, миний туслаа.